Монгол улсын Хоймор нутаг Хөвсгөл аймаг Дархтын Цэнхэр хотгор нь Хөвж хангай, Номин Цэнхэр нуур, Тунгалаг бусдаг гол мөрөн Сэрвэ хөх сардаг улсын орн билээ. Монгол орны унган байгалийн гоо үзэмж бүрэлдсэн Дархтын энэ хязгаард манай нэвтрүүлгийн баатар Монгол улсын ардын багш Жамянгийн Нямсүрэн төрсөн юм. Улсын өндөр усны тунгалаг төрсөн Нямсүрэн багшийн амьдрал нь санхүүгийн сургуулийн 160-ны түүх билээ. Дуудах нэрийг эцэг их нь дуурс халдрыг өөрөө олдог о гэдэг. Өрийн сүлжээнд өнөөдөр их орлоо гэж гаслаад байна. Энэ чинь нэг талдаа бол хувь хүний бодлоготой, төлөвлөгөөтэй, тооцоотой биш үрлэгэн байдал асар их нөлөөлж байгаа шүү. Аж ахуй нэгдсийг нөлөөлөөд, аж ахуй нэгж хүндрээд ирэхлээр улс гүр нээрээ санхүүгийн хүндрэлд ороод Монгол улсын засгийн газрыг мөнгөгөө болсон эдэнс хүндрэлээ гэж ирээрэй шүү.